За, ер нь бол дандаа байхгүй, болохгүй, бүтэхгүй гэдэг үгээр ингэж ам хаадгаа одоо болмоор байна. Тэгвэл хизээ хийдэг болох юм? Бид нэр сонгуул болонгууд бүгдээрээ чадна, хийн гэд ордог шүү дээ. Тэгэл болохгүй, бүтэхгүй, байхгүй гэд тэгсэн мөртлөө маш их төсөв үргүү зарж байгаа шүү дээ. Энийг бас хумж болдгоо мөө? Ер нь бол ард иргэдийн амьдрал хүнд байгаа шүү дээ. Болохгүй юмыг ярьж байгаа болохоос би хийрхэд байгаа юм бол байхгүй. Яг бодит байдал дээр ямар ч байсан энэ багш нарын нийгмийн асуудал бол маш хүнд байгаа. Багш гээд ч ахамгүй эмч, тийм ээ, жирийн иргэдийн амьдрал бол хүнд байгаа гэдгийг та бүхэн өөрсдөө мэдж байгаа ах гэж найдаж байна. Сонгуулаар бол болно, чадна гэдэг, сонгуул дуусангууд болохгүй болчдөг энэ муухай одоо зарчимгүй байдлаа болмоор байна, хурлын гишүүдээ. Ялангуяа энэ дарга сайд нар. Тэгэл нэг жирийн гишүүн юм асуунгууд л болохгүй, та мэдэхгүй байна эдгээр гээд нэг хүн доош нь иж байгаа юм.